За мөнхтэй хаан өнөөдөр өөрийнхөө уран сангийн тэр дотор хөөрөх төгжмөд хамаарах миний аккордеон буюу найрыг баян хуур маань тэрнийхээ хэвшийг дүрсжүүлж үндсэндээ дуусж байна. Энэ дүрсжүүлэлт бол миний анхны ийм уран бүтээл болж байна. Юуны өмнө би ийм бодолцоо нөхсөөр хангасан DMD Entertainment энэ дуу бичлэгийн студид байгаа манай энд их сүрхийн нэр хүчээ авч байгаа юм залуучууд ажилладаг. Манай Ариука, тэгээд өгсөө, тэгээд хэд хэдэн залуучууд би тэднэртээ би баярлж байгаагаа их нэрж ин тэлмээр байна. Юуны өмнө энэ сайхан хөгжмөдөө би 50 гаруй жил зөвхөн энийгээ тэрвэж урлагийн тайзан дээр гадаа дотоодын энэ тайзан дээр ингээд одоо дуу хөгжмөө үргэж өөрийнхөө орны хөгжмийн зохиолч дэлхийн сонгодог хөгжмийн зохиолчдын бүтээлээс чадан ядан тоглосоор үдийг хүрлээ. Тэгээд ерөнхийдөө би боддгийн миний хөөрөх хөгжим ер нь ямар ч хөгжим дээр хүний настай хүн тэр хөгжмийг тоолоход бас хэцүү гэдэг асуудал бол худлаа юм шиг байгаамаа. Энийг үргэлж юм бас нэг гарын дасгал сургууль хийгээд хань тэр хөгжим бол өөрөө хүн ингээд бас нэг наалддаг тийм учир би. Тэгээд би өнөөдөр эрхэм найз Бямсрынгийн шарвынхаан зохиосон сэтгэлийн их шиг гэдэг энэ алдарт аялгуу ерөөсөө энэ аялгууг ямар ч хөгжимч хөгжимдхийг хүсдэг бүр өөрөө тийм шидтэй өвдөстэй аялгуу юм шттэ. За нөгөөх нь Молдавардын бүжгийн жок гэдэг юм сэргэлэн цоглог аялгуу 1970 оны сүүлийн үеэс эхлээд би бас хөгжим дийж гэрсэх юм өнөөдөр тэгээд ямар ч юм хөгжмөө арай жоохон төгөлдөрж үүлж соёл уулын их сургууль төрөл багшлахтаа би бас хэдийн сайхан шавь нартай хүн тэднэртээ бас энэ хөгжмийн хэд хэдэр хэдэн жил багшлах хөвдөхөөж өөрийн гэсэн бас гарын хэдэн шавтай болсоо. Монголд энэ хөгжим маань одоо ерөнхийдөө уусаж ингээд үгүй болох тал руугаа хандж байгаа миний хамгийн их эмзэгж явдаг зүйл юм байна. 60-ад оны их үеэс эхлээд дэлгүүрийн лангуун дээр баян хуур, найр баян хуур гэсэн хөгжмүүд илбэх байдаг байсан. Аваад энэ хөгжмдээ сурах гэсэн хүмүүс их байдаг байсан. Тэрний нэг нь би байсан. Тэгээ энэ хөгжим маань намайг насан туршийн минь хоолтой, насан туршийн минь уран бүтээлтэй, уран бүтээлч хүний хувьд хөгжмийн зохиолчийн хувьд өсөж өндөхийд маань энэ хөгжим намайг их түлхэж дүлхэц болсон гэж би энэ хөгжмөдөө залбирч явдгийн. Одоо би та бүхэнд төрийн ширмт урдгийн гавьяас үтгэлт энэ Бямсрынгийн шарвын зохиосон сэтгэлийн их шиг гэдэг энэ алдарт аялгуу хөгжмөд ёо.